За манай парламент сонгогдоод тангараг өргөд яг 2 жил болж байна. За тэгээ энэ цаг хугацаанд ардчилсан Монгол ардын намын үзэл санаа сэтгэлгээний ялгааг өдөр бүр мэдэрч байгаа. Монгол ардын нам бол дарга төвтэй бүтэц бий болгодог, аль болох олон хүнд суртал бий болгодог, эрх мэдлийг дандаа төр овоолж ирсэн. Харин ардчилсан нам бол монголчуудынхаа авхаал цамбаа, итвэх санаачлаг, хичээл зүтгэлд итгэдэг. Эдийн засгийн эрх чөлөөтэй монгол хүн ямар ч халамжинд найдалгүй ажил хөдөлмөр эрхлээд ашиг орлого олоод сайхан амьдарч чадна гэдэгт итгэдэг. Тийм ч учраас ардчилсан намын гишүүний хувьд эдийн засгийн эрх чөлөөний тухай хуулийг санаачилсан. За тэгээд засгийн газраас бизнесийн эрх чөлөөний хууль гээд яг саяны дурдсан тэр дарга төвтэй, хүнд сурталтай тэр бүтцийг бас тодорхой хэмжээнд задлах санаачлага ороод ирэхээр нь энэ асуудлаа хүлээн зөвшөөрч байгаа юм байна гэж бодоод баярлаад хоёр хуулиа нэгтгээд тэгээд өнгөрсөн хугацаанд бол одоо ерөнхий сайдын ажлын албатай хамт өдөржин шүнжин л ажиллалаа тий. Тэгээд бид нар хоёр хуулиа нэгтгээд эдийн засгийн эрх чөлөөний хууль гээд баталж байгаа. За төрийн өмчит компани хууль дээр ч гэсэндээ яг энэ үзэл санааны дагуу төрийн өмчит компаниудаа цөөлье, үүсгэн байгуулах одоо үндслийг нь тодорхой болгоё гэдэг итвэх одоо тэр итгэлээр бас яг энэ ажлын хэсэгт нь ороод ажилласан. За гэтэл таны яриад байгаа чөлөөлөе гэдэг санаачлага яг үндэ хоосон популизм биш яг энэ бодит ажил хэрэг болно гэдэг итгэл сая юун дээр нурж ийн вэ гэхлээр танай засгийн газраас хоёр хууль өргөн баригдлаа. Саяны одоо эдийн засгийн эрх чөлөөний хууль, төрийн өмчит компанийн тухай хуулийн хамтаар ашигт малбарын тухай хууль. Хоёр тусгай зөвшөөрөл нэмчихэж байгаа. Орон сууцчлалтын тухай хууль. За орон сууцчлалтын тухай хууль бол маш их асуудалтай. Яаж ийм вэ гэхлээр үндэсний орон сууцны корпорац гэдэг байгууллага байгуулнаа гэдэгтэй бүр хуулиар тогтоочж байгаа. Орон сууцны санхүүжилтийн банк байгуулнаа гэж байгаа. Тэгэхээр нэг гараараа ерөнхий сайд Эрдэнэс Монгол дээр компаниуд татан буулгаад байна гэдээ яриад байдаг. А нөгөө гараараа түүгээрээ орон сууцны корпорац байгуулах гэдэг, орон сууцны төрөлцсөн банк байгуулах гэдэг. Тэгээ энэ орон сууцчлалтын тухай хуулийг ингээд лавшруулад уншаад үзэхлээр нийгмийн орон сууц, хөлсний орон сууц, хөслөө дэмжлэх орон сууцны хөтөлбөрт иргэдийг хамруулах эренблэх журмыг нийгмийн хамгааллын асуудал эрхэлсэн сайд нь батлна гэж байна. Тэгээ энэ бол одоо ийм барилгын салбарыг, орон сууцны салбарыг тэр чигээрээ одоо ийм бас нийгмийн халамжтай, нийгмийн ерхий сайд хариулъя. Ерхий сайд. Тэгээ жаргалан гишүүндээ их баярлж байгаа. Цаг дуусч байна. Энэ эдийн засгийн эрх чөлөөний хуулийн суур үзэл баримтлалаа нэгтгэж, за энэ хуулийг бас аль альнийг нь амьлуулах энэ 99 хуультай хамтдагж одоо хэд хоног л үдшиж өрөөгүй ажиллаж энэ хуулийг баталж байгаад би одоо чин сэтгэлээсээ талархаж байгаа. Тэгээ танаа намд бол тань шиг ийм дэвшилтэд үзэл санаатай хүмүүс олон бий. Би одоо үргэлж хүндэтгдэг. Гэхдээ ирэх барихаараа өөрсдөө манай намыг зүүн талаар нь одоо тэргүүлээд явдаг шүү дээ. Гүйц төрүүлдэг. 12-оос 16 хоног тод санаж байгаа. Тэгэхээр им дэвшилтэд үзэл санаан дээр хамт байж улс төр баг ба ярьж зөв зүйлийг нь зөв гэж явбал бид нар бас үр дүнд хүрнэ гэж бодож байна. За тийм учраас би бас тайлбар хийлье. Орон сууцчлалтын банкны хуулийг бол миний засгийн хурал дээр ч гэсэн байр суурь болоод хуулийн үзэл баримтлал бол энэ банк бол 34 хүртэлх хувь дээр буюу зөвхөн голден шерл эзэмшнэ. Төр. Яг гэвэл ипотекийн зээлийн хөтөлбөр За уучлаарай, цаг дуслаа.